Эрүүл мэндийн яам, Глобал сангийн дэмжлэгтэй дох сүрээгийн төсөл Монголын сүрээтэй тэнцэх нийгэмлэг. Сүрээ гэж ямар өвчин бэ? Сүрээ нь сүрээгийн савхансар химээх нянгаар үүсгэгддэг, хүнээс хүнд амьсгалын замаар тархдаг халдварт өвчин ба бүрэн эдгэрдэг өвчин юм. Сүрээг үүсгэгч савхансар нь гадны орчинд маш тэсвэртэй, хасах 1-ээс хасах 40 хэмт, 50-аас дээш жил амьдрах чадвартай, харанхуй, чиглэг, битүү орчинд өсч үржих дуртай. Харин нарны хит ягаан туяамд сүрээгийн нян амархан устдаг. Олонх нянгийн адил энэ нян халуунд тэсвэргүй. Халдвартай хэлбэрийн сүрээтэй хүн ярих, дуулах, ханиах, найтаах, нус цэрэг хаях үед сүрээгийн нян шүлсний жижиг дуслуудаар агаарт цацагддаг. Хүний нүдэнд үл харагдах эдгээр нян агаарт хідэн цагийн турш хөвж байх тул түүний ойр орчимд байсан эрүүл хүн энхүү агаараар амьсгалснаар халдвар авна. Амьсгалж буй агаартай хамт хүний уушгинд орсон нян тэндээ өсч үржин уушгийг гимтэж эхлэх ба үүнийг уушгины сүрье гэдэг. Цус тунгалгийн шингэнээр дамжин арьс, яс, булчирхай, тарих, нугас, шээс ялгаруулах болон биеийн бусад эрхтнүүдийг гимтэж буй тохиолдлыг сүрьегийн уушгины бус хэлбэр гинэ. Судалгаагаар халдвартай хэлбэртэй сүрьетэй хүн жилд дунджаар 10-15 хүнд халдвар тараадаг байна. Сүрьегийн эмчилгээг тасралтгүй зөв хийлгэсэн тохиолдолд сүрье бүрэн төгс эдгэрдэг өвчин.